За сайн байцгаана уу, ингээд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ өнөөдөр Happy Life төрийн бас байгууллагын зүгээс ном бол ертөнцийг харах цонх хэмээх нэвтрүүлгээ ээлж дугаарыг та бүхэндээ хүргэж байна. Тэгээд энэхүү нэвтрүүлгээрээ бид нар өнөөдөр дэлхийн алдартай илтгэгч лектор John Maxwell-ийн өнөөдрөөр амьдрах зарчим хэмээх ном дээрээс сэдвчлэн хүргэж байгаа. Тэгээд өмнөх дугаараар бид нар хамтдаа өнөөдөр маргаашийн амжилтанд нөлөөлдөг тухай ярьсан байна. Тэгэхээр өчигдөр минь маргаашийн амжилтанд биш, ирээдүйн маргаашийн амжилтанд биш, зөвхөн яг өнөөдөр минь л зөвхөн маргаашийн амжилтанд нөлөөлдөг тухай ярьсан байна. За өнөөдөр болохоор бүгдээрээ хамтдаа амлсаасаа өнөөдөр таны сор бүтээл болдог тухай хамтдаа ярилцсан. За мэдээж бид маргаашийнхаа амьдралд, ирээдүйнхээ амьдралд яг өнөөдөр бэлтгэж амьдрдаг тухай ярьж байна. Бид маргааштай бэлтгэж амьдрдаг гол нь тэгвэл маргаашийнхаа тийм үү бэлтгэхтэй амжилтанд бэлтгээд байна уу? Бүтлгүйтэл бэлтгээд байна уу гэдэг нь асуудал байдаг. За тэгээ нэгэн жишээг ярьж үйл да. Шоргоол зулхлаар зуны турш, намрын турш ууггүй хөлмөрлөж хоол хүнсээ бэлдээд түүнийхээ эцэст өвөл бол хоол хүнсээр элбэг хангалуун сайхан амьдардаг тухай ярьсан. Харин зарцааны хувьд болохоор зунжинга зугаалч тийм ээ, намаржинга зугаалсан гэсний дараа өвөл тийм хоол хүндүү гачигдад дутагдаж амьдардаг тухай ярьдаг. Тэгэхээр амжилтанд бэлтгэхгүй бол бүтлгүйтэл бэлтгэж байгаа гэсэн үг гэдгийг л энэ дээр хэлээд байгаа гэсэн. Өнөөдөр бид нар амжилтанд бэлтгэхгүй бол маргаашийн бүтлгүй бидний амьдралыг хүлээж байдаг гэсэн утгатай. За тэгэхээр өнөөдөр яг маргааш ирээдүйд би магадгүй маш дэлхийн хэмжээний мундаг лектор боллоо гэж бодоход өнөөдөр заавал нэг ном унших хэрэгтэй. Гэх мэтлэн маш олон зүйлүүд дээр бид нар өөрсдөө өнөөдөрлийг бэлтгэх хэрэгтэй. Бид хизээд цаана хэд хоногийн дараа, цаана жилийн дараа ч юм уу, цаана 4-5 хоногийн дараа өөрийгөө бэлтгэндэ гэж бодож болохгүй гэсэн утгатай. За ингээд дараагийн зүйл нь болохоор өнөөдөр бэлдвэл маргааш өөртөө итгэлтэй байдаг тухай ярьж байна. Хэрвээ бид нар өнөөдрийнхөө яг энэ амьдралд маргааштай маш сайн бэлтгэж чадах юм бол маргаашийн амьдралдаа бид нар итгэлтэй байж чадна. Тэгээд маргааш нь болохоор бид нар тухайн өдөртөө бас л сайн бэлтгэх юм бол маргааш дахиад өөртөө итгэлтэй байж чадна. Тэгэхээр өдөр бүр өөртөө итгэлтэй байхын нууц нь болохоор өнөөдөр л бас маргаашийнхаа төлөө бэлтгэл хийх нь бол энэ бол маш сайн арга юм аа гэдэгт ярьж байна. Мэдээж сурагч байхдаа бид нар шалгалтанд өмнөх өдөр нь бэлддэг байгаа. Маш сайн бэлдэнэ. Маш сайн бэлдэх юм бол бид нар яг тэр тухайн шалгалтандаа маргааш маш итгэлтэй байдаг. Тэгээ бэлдэж чадахгүй бол итгэл муутай амьдрдаг гэсэн утгатай. За тэгээд нэгэн домогт тамирчны жишээг та бүхэнд уншиж үзүүлье. Би хийх ёстой зүйлээ хийж чадна гэж бүрэн итгэх хүртлээр дасгалыг хийдэг тухай ном дээр өгүүлсэн байнамаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл амьдралын сорилт шалгууртай халз тулах бэлтгэлээ та яг өнөөдөр л сайн ханх хэрэгтэй шүү гэдэг талаар энэ ном уриалж байгаа. За дараагийн зүйл нь болохоор өнөөдрийн бэлтгэл маргаашийн амжилтыг авчирдаг тухай ярьж байна. За тэгэхээр амьдралын амжилт болох нууц бол боломж эрхийг мэдэж урьдчилан бэлдэх гэсэн зөвлөгөө бид нар дагаж амьдрах хэрэгтэй тухай ярьсан байна. Тэгэхээр өнөөдөр бид нэр хэдий ч сайн бэлдэн маргааш минь төдий ч амжилттай байх учраас яг өнөөдрийг л бид нэр өөрийнхөө тэр сор бүтээл болох хэрэгтэй тухай ярьж байна. За тэгээд хэрвээ хүмүүст ингээд цаг хугацааг амьдрал өөрөө бүгдэнд нь адилхан тэгш өгдөг. За зарим хүнд нь ингээд өдрийн 6 цагийн хүчээ, заримд нь ингээд 12 цагийн хүчээ гэсэн юм байхгүй. Бүгдэнд нь л яг адилхан амьсгал, цаг хугацааг өгдөг байна. Харин хүн бүр өөр өөрийн гэсэн тэр ойлголтоосоо болж тэр цаг хугацаанд өөр өөрийн аргачлалаар ханддаг байна. Тэгээд нэг жишээ ярьж байна л да. Жирийн хүнд хэрвээ гантик чулуу өгчих юм бол тэр хүн түүнийг зүгээр л өнгөрөх. Харин маш тийм уран тийм сэлбэрчин хүнд тэр гантик чулуу өгөх юм бол түүнийг сэлбэрлж маш амтай болгож чадна гэдэг. Яг үүнтэй адилхан өнөөдөр бид нэр өнөөдрийнхээ амьдралыг бид нэр сор бүтээл болгох нь өөр юм дотор байдаг гэдэг талаар бид нар ойлгох хэрэгтэй. За тэгэхээр өнөөдөр бид нэр зөв шийдвэр гаргах талаар бас ярьсан байгаа. Тэгэхээр зөв шийдвэр гаргана гэдэг бол маш чухал. Тэгээд бид нар ямар нэгэн шийдвэр гаргаж чадахгүй бол тэр өдрийг сор бүтээл болгож чаддаггүй. Жишээлх юм бол би мөрөөдөө тоглоом тоглодог байлаа гэж бодъё. Тэгвэл би мөрөөдөө тоглоом энэ цагаас эхлүүлэн тоглохгүй гэж өнөөдөр өөртөө амлах хэрэгтэй.
Магадгүй та арх уудаг байсан бол тамхи татдаг байсан би өнөөдөр арх уухгүй, тамхи татахгүй гэсэн шийдвэрийг өөрийнхөө зүрхэнд маш хүчтэй хэлэх хэрэгтэй. Тэгээ шийдвэрээ өөрөө дагах хэрэгтэй. Тэгэхээр шийдвэрийг гаргах үед шийдвэр надад бидэнд маш их тусалдаг. Шийдвэр өөрөө биднийг бас заримдаа удирддаг байна. За тэгээ бас нөгөө талдаа одоо хэрэгжүүлэх зарчмаа бас илүү их одоо анхаардаг байх хэрэгтэй талаар ярьж байгаа. За хэрвээ би ингээд нэгэн шийдвэр гаргачлаа. За би турнаа, ер нь бол турна. Тэгээд хоолоо багасгах гэдэг шийдвэр гаргачлаа. Тэгээд турах шийдвэр дээр бас нэгэн зарчмаа баримтлах нэгэн зүйл хэрэгтэй болж байгаа. Ямар зарчим гэхлээр за өдөрт одоо 10 удаас суних ч юм уу те дасгалаа хийм зарчим. Гэтэл тэр зарчим өөрөө хүнд хэцүү байдаг угаас. Тэгэхээр хүмүүс ойлгодоггүй яг тэр зарчмаа сайн мөрдөж чадах юм бол ирээдүйн дээр ололт амжилт, ирээдүйн дээр сайн сайхан зүйлийг мэдэрдэг талаар энэхүү одоо амьдралын зарчмыг ойлгодоггүй. Та бодоод үзэлтэй. Би яг өнөөдөр дасгал хийгээд хэцүү байгаа ч гэсэн дасгалаа хийж чадах юм бол ирээдүйд надад өвчлөх нь бага. Гэвч би өнөөдрийн тэр дасгал хийхдээ жоохон тэр зовлтоос зүхтааж төр зургийн тэр жаргалыг эдэлснээр ирээдүйд маш удаан хугацаагаар зовох тийм замуудаа нэгтгэл гэсэн. Тийм учраас бид нэр зөв шийдвэрийг өдрүүлэн гаргах хэрэгтэй. Тэгээд тэр зарчмыг бас бий болгож зарчмаа дагаж бүрдэж амьдрах хэрэгтэй тухай энэ бичсэн байна. Амжилтанд хүрэх алхам нь яг юу гэдэг юм бэ гэхээр алхам бол эхлэх гэдэг тухай ярьж байгаа. За ер нь бол өөрчлөлтийг одоо эхлэх тухай сонирхолтой хэд хэдэн зарчмуудыг энэ дээр заасан байна. За өөрчлөлтийг эхлэхийн тулд одоо өөрчлөлтийн өөрөө эзэн болох тухай ярьсан байна. Тэгэхээр ертөнцийг одоо өөрчлөхийг бид нэр хүмүүс маш их хүсдэг. Энэ ертөнцийн дээр байгаа хүн эргэн тойрны гэр бүл маш олон хүмүүсийг одоо өөрчлөхийг хүсдэг. Гэхдээ өөрийгөө өөрчлөхийг хүмүүс ердөө хүсдэггүй тухай бичсэн байна. Тэгэхээр хань ижил нөхөр одоо юу гэдэг нэг ойр дотны хүмүүсээ өөрчлөхийг хүсэж байгаа бол эхлээд өөрөө өөрчлөлтийнхөө эзэн болж өөрийгөө эхлэж өөрчлөөд тэгээд тэр үлгэр дуурайлалаар хүмүүст харуулах юм бол тэр хүмүүс надаас нөлөө авах боломжтой. Маш хүчтэй нөлөө авах боломжтой тухай ярьсан байна. Тэгэхээр яг үнэхээр би өөрийгөө өөрчлөөд үлгэр дуурайлал болж чадах юм бол би өөрөө туршлагатай болно. Өөртөө итгэлчин сэтгэл хүч нөлөөтэй болох тухай ярьж байна. Мөн бас өөртөө сэтгэл хангалуун байх болно. Мөн бас бусдад үзүүлэх тэр юмтай болно гэсэн тухай ярьж байна. За дараагийнх нь болохоор өөрчлөлтийнхаа эзэн болсныхаа дараа эртхэн эхлэх хэрэгтэй байна. Хүмүүс маш олон зүйлүүдийг хойшлуулдаг байдаг тийм. Амьдралаа идэвхтэй болгож өөрчлөлтийг эрт хичээвэл амжилт олох магадлал улам их болж сонголт хийх боломж илүү олон олдох болно тухай ярьж байна. За тэгэхээр Джон Максвелл амьдралдаа маш олон тэр зөв шийдвэрүүдийг гаргасан. Гэхдээ хамгийн эхэлж хамгийн эрт хамгийн залуудараа гаргасан тэр шийдвэр нь өнөөдөр маш их амжилтыг авчирсан тухай ярьж байна. Мэдээж би маш их тамхи татдаг байсан. Тэгээд энэ тамхинаас би одоо гараад одоо 8 жил болж байна, 8-9 жил болж байна. Тэгвэл би энэ эрт гарсандаа маш их баярлж байгаа. Хэрвээ би одоо хүртэл гараагүй за одоо л гаръя гэдгсэн бол надад миний бие эрүүл мэдчихсэн маш олон тийм одоо хор хөнөөл бий болж байгаа. Тэгэхээр эрт эхлэх нь өөрөө маш их тийм боломжуудыг нээж идэг тухай энэ дэр бичсэн байна. Дараагийнх нь болохоор бид нар эхлэхийн тулд одоо цонхноос эхлэх хэрэгтэй. Мэдээж өөрчлөлтийг маш томоос эхлэх юм бол аюул их бий болдог. За магадгүй би турахын тулд за энэ 7 хоногт би 10 кг турна гэж өөртөө зорилт тавих юм бол өөрийгөө хэтэрхийх зовоож тэгээд өөрийгөө улам илүү сүйтгэдэг. Харин та би энэ 7 хоногт за нэг 500 г ч юм уу хэдэн зуун грамм одоо турна гэсэн маш жижигхэн хэлбэрээр одоо эхлэх юм бол та түүнийгээ даван гарч чаддаг боломж. Тэгээд даван гарсныхаа дараа түүнийгээ хараад улам илүү өөртөө ихтгэлтэй болоод тэр нь нэмэгдээд явдаг тухай ирсэн байна. За мөн бас хизээ эхлэх вэ гэхээр яг одоо эхлэх тухай ярьж байна. Тэгээд амьдралын хамгийн том орон зай нь мэдлэг ба үйлдлийн хооронд байдаг гэсэн утгатай ярьж байна.
Яг одоо би мэдсэн бол яг одоо л эхлэх тухай яриад байгаа. Олон хүмүүс яадаг вэ гэхээр за тэгж жагаад нэг эхлэндээ, ингэж жагаад нэг эхлэндээ гэж дандаа хойшлуулдаг байна. Тэгэхээр Джон Макс бол юу зөвлөд байгаа юм бэ? Та яг одоо эхлэх тухай яриад. Даруй эхлэхгүй шалтгаан магадгүй сайн шалтгаан байлаа ч гэсэн яг одоо л эхлэх тухай ирсэн. Ер нь бол хэрвээ хүн яг өнөөдөр эхэлж чадаагүй усаа болоод хожим 1 сарын дараа ч юм уу магадгүй 1 жилийн дараа одоо 5 10 жилийн дараа би яг тэр үед бодогдож ирсэн тэр үедээ л эхэлдэг байж гэж өнөөдөр дэлхийд маш олон хүмүүс харамсаж байгааг би бас сонсдог байна. Тэгэхээр та яг одоо өөрчлөлтийг яг өнөөдөр л яг одоо эхлэх хэрэгтэй гэсэн утгатай. За тэгээд бид нэр өнөөдрийнхөө сэдвээр өнөөдөр үнэхээр өнөөдрийг яг энэ цаг мөчтэй бид нэр маргааш хахад бол сайн бэлдэж чадах юм бол өнөөдөрт бол анхаарал төвлөрүүлж чадах юм бол бид нэр маргааштай үргэлж итгэлтэй амьдрах болно. Мөн бас өнөөдөр минь маргаашийн амжилтыг бий болгож идэг. Би маргаашийн амжилтын талаар өнөөдөр минь бэлтгэлийг хийж идэг талаар хэлсэн байна. Тэгээд мөн дээрэс нь яг одоо эхлэх хэрэгтэй. Тэгээд эзээс та хойшлуулж болохгүй тухай ярьлаа. Тэгээд бид нэр дараагийн дугаараар өнөөдрийн зам байдал надад боломж олгоно хэмээх энэ сэдвээс уулзах болно. Тэгээд та бүхэнд амжилт хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.